Барим дүргийн үзэгчдээ ABC News мэдээллийн хөтөлбөрийн мигмар гарын дугаар хэлж байна. Мэдээллийн давчанд анхаарлаа хандуулна. Коронавирус дэлхийн 194 орнд бүртгэгдлээ. Малчин суманд 23 см, Хиргас суманд 21 см, бусад сумдад 7-14 см цас оржээ. Зэрлэг амьтдад давс хужиршуу тавьж өглөө. Сагал сум эмэгтэйчүүдийн зөвлөлөөс сумын онцгой комисс амны хаалт болон мөнгөн тусламжийн хандвыг гардуулж өглөө. Эдгээр болон бусад мэдээллийн дэлгэрэнгүүд анхаарлаа хандуулна. Эхний мэдээ. Дэлхийн нийтийг цочрож буй шин төрлийн коронавирус өнөөдрийн байдлаар дэлхийн 194 орнд бүртгэгдэж 373,350 хүн уг вирусаар өвчилж 16,271 хүн нас барад байна. Манай улсад коронавирусын батлагдсан 10 сэжигтэй 3 тохиолдол байгаа бол 2057 хүнийг ажиглалтанд аваад байна. Дэлхийн нийтийг цочрож буй шин төрлийн коронавирус өнөөдрийн байдлаар дэлхийн 194 орнд бүртгэгдэж 373,350 хүн уг вирусаар өвчилж 16,271 хүн нас хураад байна. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас коронавирусыг тахал хэмээн зарласан бөгөөд анх бүгд найрамдах хятад ард улсад гарсан уг вирус одоогоор Европын орнуудыг бүрэн хамраад байна. Бүгд найрамдах хятад ард улсад коронавирусын тохиолдол буурсан хэдий ч гадны улс орон зорчиж ирсэн иргэдээс дахин илэрч эхэлж байна. Манай улсад коронавирусын батлагдсан 10 сэжигтэй 3 тохиолдол байгаа бол гадаад улсад орнуудад зорчиод ирсэн 2057 хүнийг ажиглалтанд аваад байна. За, дэлхийн нийтэд өнөөдрийн байдлаар коронавирусын халдвар бол 194 орон тархаад байгаа юм байна. Нийт 373,350 хүн өвчлөсөн. Энгээс нас баралт нь 16,271 хүн нас бараад байгаа юм байна. Манай улсад бол одоо батлагдсан 10 тохиолдол хэвээрээ байгаа. Сэжигтэй 3 тохиолдол өнөөдрийн байдлаар байгаа юм байна. За, ажиглалтанд бол 2057 хүн өнөөдрийн байдлаар ажиглалтын бүсэд ажиглалтанд байгаа юм байна. За, тэгээд урд нь бас би зөвлөмж өгч ирсэн. Ер нь бол коронавирусын халдвараас сэргийлэхэд бол бид нар яах ёстой гэхэл нэг номерт бид нар гарын ирүүлэх уу сахин. Тэгээ гарын ирүүлэх нь яагаас ихэд байгаа юм гэхээр бид нар орчны иргэн тойронд байгаа эд зүйлсд бид нар гараараа хүрээд дараагийн эд зүйлсд хүрч халдвар тархдаг байгаа. За, тэгэхээр өнөөдөр бол одоо энэ дэлхийн эрүүл мэндийн байгууллагын судалгаагаар бол ер нь бол гадруугийн халдваргүйтгэл хийснээр ямар ач холбогдолтой юм бэ гэхээр ерөөсөө тэнд байгаа коронавирусын халдварын вирусыг л ерөөсөө устгах зорилготой бид нар халдваргүйтгэл хийгээд байгаа. За, тэгээд одоо эд зүйлсд хэдэн хоног энэ коронавирусын халдвар хадгалагдсан бэ гэдэг судалгаа хийсэн байна. Энэ дээр болохоор хуванцар эд зүйлсд бол 5 хоног, хөнгөн цагаанд бол 2-8 цаг, мэсцлийн биелэгэд одоо ялангуяа бид нар эмнэлэгт хэрэглээд байгаа биелэгт бол 8 цаг хадгалагдсан юм байна. Ган буюу ялангуяа манай бидний хэрэглэдэг нуугаалт төр байгаа тий. Тэрэн дээр болохоор 48 цаг хадгалагдсан юм байна. Модын эзүүлс гэхэр одоо энэ бидний хэрэглэж байгаа ширээнэс эхлээл бид нар модын эзүүлсүүд байгаа тий. Энэ дээр болохоор 4 хоног, шилэнд бол бас 4 хоног байдсан юм байна. За, бидний одоо дэвтэр цаас энэ эзүүлсд бол бид нар 4-5 хоног гэх юм. Тэгэхээр бид нар ер нь бол энэс үндэслээд бид нар халтргүйтгэл цэвэрлэгээ хариутглаа цөөх хэрэгтэй. Орчны эрүүл ахуйг маш сайн сахих хэрэгтэй. Урд урдны зөвлөмж дээр би бас үгжсэн тий. Бид нар цэвэрлэгээ орчны эзүүлстэй сайн халтргүйтгэл хийх хэрэгтэй гэгээд. Тэгэхээр одоо бас гадаа бас дулаарч байна. Тэгэхээр дулаараад орчны нөгөө хог шарвага бас дахиад цэвэрлэх шаардлага гарч ирнэ тий. За, дээрэс нь дархлаагаа дэмж гэж байгаа тий. Дархлаагаа дэмжих нь одоо бид нар одоо ялангуяа бид нар судалгаа хийж амжааг үлэн л да. Гэхдээ хүүхдийн тэсэгт ирж байгаа, мэсслийн тэсэгт ирж байгаа хүүхдүүд бол маш их интернет орчин дээр одоо гэртээ байгаа хүүхдүүдтэй уцаар тоглодог, зурагт арай даваа ууддаг, тэгээд ээж аваад нэг ажилтай явсаагаар. Тэгэхээр одоо дархлаа сулрч маш их ирж байна. Ялангуяа одоо тарих толгой өвдсөн хүүхдүүд маш их ирж хэдж байгаа учраас энэ хүүхдүүдтэй бас анхаарлаа тавих асуудлаа сайжруулахгүй бол эргээд бас нөгөө халдварт өртөх магадлал чинь бас нэмэгдчихэж шүү. За, дээрэс нь одоо манай нэгдсэн эмнэлэгт одоо ирж өөрчлүүлж байгаа хүмүүс өглөө ирэхэд ингээл олоолаа ирж байгаа тий. За, өглөөний хэсэг нэрэд өдөөс хойшоо нэг хэсэг өдөөс хойшоо ингээд ирэхэд бараг хөнгөө шахан байхад өглөө ингээд ирээд бүгдээр ингээд очир дараалал үүсгээд одоо дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас зөвлөж яхад 1 метрийн зайд хүнтэй харьцаа гэдэг байсан бол одоо 2 метрийн зайд харьцаа гэдэг зөвлөмж өгч штэ. Тэгэхээр арт иргэд маань тэр зөвлөмжүүд эрүүл мэндийн яамнаас өгж байгаа. Тэгээд манай орон нутгийн байгууллагуудаас өгж байгаа зөвлөмжүүдийг маш сайн дагмаар байна л да. Тэгэхээр одоо 2 метрийн зайд
гэгээ зөвлөөд тахчин хүмүүс 2 метр байтгаа бараг 2 сантин зайгүй тийм шахам ирж манай одоо доор цахин дээр ирж очролж байна. Тэгэхээр бас хизээ хаана яаж үржлүүлэх вэ гэдэг хүмүүс бас тий одоо өнөөдөр заавал ирж очор дараал үсэх хэрэг байна уу гэдгээ бас өөртөө бас тий ойлгож хумсралх хэрэгтэй байна. Тэгэхээр ард иргэд бас энэ эрүүл мэндийн яамдын зөвлөмжүүдэд бас сайн дагмар байна. Одоо дэлхийн эрүүл мэндийн байгууллагад яг тухайн гүнд коронавирусын халдвар авах үед болохоор нүг амтлах мэдрэх бас алдчих байгаа гэсэн судалгаа байгаа л да. Тэгэхдээ яг дэлхийн эрүүл мэндийн ба зөвлөмж болж ирээгүй байна. Тэгэхээр бид нар бас тухайн үедээ шинж тэмдэг илэрхэд бас ямар ямар шинж тэмдэг илэрч байгаа гэдэг дэлхийн эрүүл мэндийн байгууллагын зөвлөмжүүдэд бас дагаж мөрдөх хэрэгтэй. За давтамж хэлэхэд дахиад гар ирэх үү? За маска бас зарим хүмүүс зүүхгүй яваад байна л да. За би дээр бас хэлж ирсэн маска зүрчээд аваача хогны сав аяхгүйгээр гадны ил задгаа аяад байгаа. За маска зүүгээд 2 цаг татамд угааж сольж зүүх энэ зөвлөмжүүдэд дахиад ард иргэд сайжруулж ер нь бол энэ халдварыг ер нь одоо бараг таслан цогцоолоо гэх хугацаанд хүртэл энэ тэглэмүүд маш сайн баримтлах хэрэгтэй. Коронавирусаас урьдчилан зэргэлж маск зүүн гарын ариун цэврийг сайтар сахиж биеийн дархлаагаа дэмжиж олоолаа цуглахгүй хөл хорог сайтар тогтоож эрүүл мэндийн байгууллагаас өгч буй заавар зөвлөмжийг даган мөрдөж коронавирусын тухай худал ташаа мэдээлэл давтахгүй байж Монгол улсын эрүүл мэндийн яам болон дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас өгч буй албан ёсны их сурвалжтай мэдээлэл зөвлөмжийг авч байхыг иргэдэд анхааруулъя. Дараагийн мэдээ. Өнгөрсөн шөнө аймгийн ихэнх нутгийг хамарсан их хэмжээний цас орлоо Малчин суманд 23 см, Хиргас суманд 21 см, бусад сумдад 7-14 см цас орсон бөгөөд манай аймгийн ихэнх сумдад цасан бүрхүүл тогтоод байна. Аймгийн утас өргөчний шинжилгээний газраас орой өдрүүдийн цаг агарын мэдээллийг танилцууллаа. Өнгөрсөн шөнө аймгийн ихний нутгийг хамарсан их хэмжээний цас орсон. Малчин суманд 23 см, Хиргас суманд 21 см, бус сумуудад 7-14 см цас орсон бөгөөд манай аймгийн ихних сумдад цасан бүрхүүл тогтоод байна. Салхи нийт нутгаар 1-17 м/с, өндөр ханга наран булаг ховд, баруун туруун завхан өлгий Хиргас зүүн говь сумдад 10-23 м/с хүрч ширүүлсэн байна. Температур өдөртөө нийт нутгаар 14 хэм дулаанаас 8 хэм өнгөрсөн шөн 8-26 хэмхүүдний хонсон байна. Цасны зузаан хамгийн их нь Малчин суманд 42 см, Хиргас суманд 46 см, Түргэн суманд 28, Улаанбаатар суманд 26 см, Баруун Туруун суманд 25 см, Зүүнговь суманд 28 см, Тис суманд 25 см цасан бүрхүүл тогтоод байна. 23-аас 24 шилж шөн манай аймгийн нийт нутгийг хамарч цас урж Тэгэхээр хэдэн сумаар цасан шуурх шуурч салхины урд нэг 8-аас 23 м/с шуурлаа. А зарим сумдаар нэг 23-аас 21 см цас нэмж орж одоо малчинд 23 см, Кыргызст 21 см цас нэмж орж малчин 42 см цастаа, Кыргызст 46 см цастаа. За бус сумдад нэг 7-аас 14 см цас нэмж орлоо. Салхины хурдын хувьд болохоор нэг ер нь ихэнх нутгаар 8-аас 20 м/с салхитай байлаа. А харин ховд өлгий өмнөгөө завхан наран булаг Өлгий гэсэн сумдаар нэлээд салхины хурц хүчтэй 17-аас 20 м/с завхан сумдөр 23 м/с шуурлаа. За өнөөдөртөө ингээд ийм процесс манахаас гараа явна. За ойрын хугацаанд гэхээр 28-наас 29 шилжигшэн манай аймгийн бас нэлээд сумыг хамарч баг зэргийн цас орно. Гэхдээ энэ цасны хэмжээний цас арай урахгүй. За температурын хувьд нэлээд өнөө энэ цас орсон нөлөөгөөр өнөө маргааштай 2-3 хоногтой жоох хөтрнө. За тэрнээс цааш температур бол дулаарх ийм төлөвтэй байна. Энэ манай өнөөглөөний 8 цагаар хэмжиж байгаа энэ цасны зузаан болохоор зөвхөн одоо манах хэмжилтийнхаа 3 ирэхийнхаа дунджаар. А ингээд зөөвөрлөг салхиар зөөгдөж гууж алгандаа болог бараг метр цас болсон юм сая Кыргыз малчин ярьж байна. Тийм учраас холын тээвэрт явж байгаа одоо тээвэрчид энэ цагаарын мэдээг ер нь сайн ашиглаж байна л гэж хэлэх байна. Манайхын 23-наас 24 шилжигшөний сэрэмжлүүлэг мэдээг бүх телевизээр болон бүх сайтуудаар тэгээд өөрийнхөө веб хуудсанд бүтэн бичсэн байгаа. Ингээд хүмүүсийг энэ мэдээг авч ашигласан байхаа гэж бодож байна.
Саган нурин бомтор орчирч буй эрэгдийн тоо нэмэгдэж байна. Үүнийг жүргэмлэхийн тулд тус бомтор орчирх хөдөлгөөний 3-р сарын 23-ны өдрийг дуустал үргэлжлүүлээд үүнээс хойш хаах шийдвэрийг засан газар гаргасан. Тэгвэл өнөөдөр 13 монгол оюутан Саган нур бомтор орчирх гэж байгаа бөгөөд одоо 170 км явад хил дээр ирнэ хэмээн Гали ерөнхий газраас мэдээллээ. Тэдгэр оюутныг нэвтрүүлээд тус бомтор зохицгч авахгүй болохыг мөн мэдэгдээд байна. Харин ача тээвэр хэвийн явагдах юм байна. Засгийн газрын 2017 оны 67-р тогтоолоор жил бүрийн 3-р сарын 3-р 7 оногийн лагуу гаргийг газар хөдлөлтийн аюулаас урьдчилан зэргийлэх таниулах өдөр болгох шийдвэрийг гаргасан. Үүний дагуу энэ оны 3-р сарын 25-ны өдөр газар хөдлөлтийн аюулаас урьдчилан зэргийлэх таниулах өдөр тохиож байна. Тус өдрийн хүрээнд төрийн болон төрийн байгууллага гамшигаас хамгаалах албад аж ахуйныг ард иргэдийг оролцуулан үндэсний хэмжээнд газар хөдлөлтийн гамшигаас урьдчилан зэргийлэх сургалт сурталчилгаа хийж хүн амын дунд аврах хэрн хайх ажиллагааны дадлаг сургалтыг зохион байгуулдаг уламжлалтай. Энэ жилийн хувьд шин төрлийн коронавирусын халдвараас урьдчилан зэргийлэх хүрээнд олон нийтийг хамарсан арга хэмжээг зохион байгуулахгүй байх шийдвэртэй холбогдуулан газар хөдлөлтийн аюулаас урьдчилан зэргийлэх таниулах телехичээлийг хэвлэл мэдээллийн хэрэгслээр дамжуулан олон нийтэд хүргэх юм байна. Газар хөдлөлтийн аюулаас урьдчилан зэргийлэх таниулах өдөртөө болсноор газар хөдлөлтийн гамшигын аюулаас урьдчилан зэргийлэх эрсдлийг бууруулах, бэлэн байдлыг хангах, аврах хууль ажиллагаанд хүн амыг сургаж бэлтгэх, өөрийгөө хамгаалах дадлыг хэвшүүлэх, газар хөдлөлтийн гамшигтай тэмцэх байнгын бэлэн байдлыг дээшлүүлэх боломж үүдсэн. Дашрамд дурдхад энэ он гарсаар ихний 3 сарын байдлаар 11907 удаагийн газар хөдлөлт болсон ба магнитуд нь 3.5 бол түүнээс дээш хүчтэй газар хөдлөлт 10 удаа болсон байна. Коронавирусын халдвараас урьдчилан зэргийлэх нийслэлийн шуурхай штабын 116 алба нь хаагч, нийслэлийн 8 товчоод хяналт тандалтыг үйл ажиллагаа явуулж байна. Өчигдрийн байдлаар дээрх товчоогоор орсон 8072 гарсан, 8840 нийт 16912 тээврийн хэрэгсэл, орсон 26740 гарсан 27730, 54770 зорчигч хяналт тандалт хамрагджээ. Сэжигтэй тохиолдол бүртгэгдээгүй. Коронавирус бол томоо төс төвчнөөс урьдчилан зэргийлэх хүрээнд 1098 төрийн алба хаагч 266 чиглэлд ажиллаж 2646 зөрчил илрүүлсэн байна. Нийслэлийн эрүүл мэндийн газрын эмнэлгийн тусламжийн хэлтсийн дарга мөнгө төлбөрийн өгсөн мэдээлэлээр томоо тус төвчнөр нийт 1647 хүн хэвтэн нэмжлүүлж байна. Үүнээс 333 хүүхэд байгаа юм. Энэ нь өнгөрсөн 7 хоногт харьцуулахад томоо тус төвчн нэмэгдэх эрсдэлтэй байна. Ийм эцэг эхчүүд хүүхдийнхээ хоолойг зайлж орон гэртээ агаар сэлгэл хийх ёстойг анхааруулсаа. Цагдаагийн байгууллагаас гамшиг аюулт үзэгдэл осол аюулын гамшигын эрсдлийн талаар худал мэдээлэл тараасан 8 нэргийн зөрчлийн хуулиар бусдын нэр хүндэд талдсан илт худал мэдээлэл түгээсэн 4 нэргэнд эрүүгийн хуулийн дагуу хариуцлага тооцоор ажиллаж байна. Энэ талаар цагдаагийн ерөнхий газраас гаргасан мэдээлэлд улсын онцгой комисс болон холбогдох төрийн байгууллагууд COVID-19 халдвараас урьдчилан зэргийлэхээр ажиллаж байна. Үүнтэй зэрэгсэн хэвлэл мэдээллийн хэрэгсэл цахим сүлжээнд иргэд олон нийтийг төөрөгдүүлсэн. Сэтгэл санааг өмүүлсэн мэдээ мэдээллүүд гарч байгаа талаар иргэд цагдаагийн байгууллагууд мэдээлсээр байгаа юм. Энэ сарын 22-ны байдлаар 8 нэргийн зөрчлийн тухай хуулиар 4 нэргийн эрүүгийн хуулийн дагуу хариуцлага тооцохор шалгаж байна. Дээрх хэрэгдэс цахим орчин 11 цагаас бүх шатхуун түгэх хааж дэлгүүрүүдийг хааж магадгүй амжуулах зүйлс ихшүү 30 минутанд төв номын сангийн өөдөө сарсан KFC орсон хүмүүс яаралтай шинжилгээ өгч өөрсдөө тусгаарлан уу. KFC ажилтны өндөр халуурч эхэлжээ. Ийм март руу бити ороороо тэдний нэгтлэн ажил дээрээ халуураад цагдаа эмнэлгийнх нь авч явж байна. Өмнө Говь аймгийн Хамбөг цоонд байрладаг оюут толгоо кемпд онц байдал зарлаг зэрэг худал ташаа мэдээлэл түгээсэн. Ийм дэргэд та бүхэн цахим орчинд өөрийн үзэл бодлоо илэрхийлэхдээ бусдын нэр хүндэд халдахгүй байх мөн гамшиг аюулт үзэгдэл осол аюул гамшигын эрсдлийн талаар худал мэдээллийг бусдад түгээхгүй байхыг цагдаагийн байгууллагаас аль ёсоор анхааруулж байна.
Монголын нүүрс экспортын гол сувг гашин сухат бомбтоор нүүрсний экспорт өнөөдрөөс албан ёсоор эхэлж байна. Тус бомбтоор 2-р сарын 10-наас хойш буюу сар хагасын хугацаанд нүүрсний экспорт тасалдсан юм. Эхний ээлж нь гашин сухат бомбтоор өдөрт 70 машин гарахаар төлөвлөжээ. Нүүрсний экспортыг гагцгүй чингэлэг тээврээр хийхдээ нэг машинд дунджаар 80 тонн нүүрс сачна гэдгийг гашин сухат бомбтын газар мэдээллээ. Чингэлэг тээврээр нүүрсний экспорт хийхдээ жолооч машинаас бууж суух шаардлагагүй төдийгүй хиттийн талд нүүрстэй чингэлгийг хоосон чингэлгээр шууд солих юм. Ингэснээр ариутгал халдвар гүйжүүлэлтийг чанд горьмыг сахиж тухайн машин хилээр гарсан өдөртөө бусаж орж ирнэ. Улсын онцгой комиссийн шийдвэрээр 4-р сарын 1-нд хүртэл гашуун сухат шивээ хөрөн бомбтоор нүүрс тээвэрлэлтийг төр журмаар хийхэр болсон. Өмнө говь аймгийн засаг даргын хамгийн газрын мэдээлснээр төр журмыг хангасан тээврийн компаниуд нүүрс тээвэрлэлт хийх ба 2 хилийн бомбтоор өдөрт нийт 500 тээврийн хэрэгсэл нэвтрэн хэмээн мэдэгдлээ. Дараагийн мэдээ: Улаангом сумын байгаль орчны тогтвортой хөгжлийн засгийн байцаагч болон 2-р багийн засаг дарга 2-р багийн байгаль хамгааллах нөхрөлийн гишүүд хамтран Улаангом сумын 2-р багийн нутаг дэвсгэрт болох Баянзуухын ихэн хожирт чиглэлд байршил бүхий буух марл цогоо янгир яманд давс хужир шүү тавьж биотехникийн арга хэмжээ авна тандал судалгаа хийж ажиллалаа. Улаан сумын байгаль орчны тогтвортой хөгжлийн тасгийн байцаагч байгаль хамгаалагч нар болон 2-р багийн засаг дарга 2-р багийн байгаль хамгаалах нөхрөлийн гишүүдэд хамтран Улаан сумын 2-р багийн нутаг болох Баянзуухын ихэн чигээчин лойлон хужирт чиглэлд байршил бүхий буг марл цогоо янгир яманд давс 400 кг хужир шүү 200 кг-ыг тавьж биотехникийн арга хэмжээ авч тандал судалгаа хяналт шалгалт хийж ажиллаа. 2-р багийн нутаг дэвсгэр хархраа баг цас бахтаа мал төлөлт эхэлсэн малчдын сэтгэл санаа өдрөг 3-р сарын 25-наас хаврыжаанд нүүх бэлтгэлийг ханган ажиллаж байна. За 2-р агийн нутаг дэвсгэр болох Баянзуухын ихэн чигээч нь лойлон хужирт их газрууд дээр одоо тэнд байршил бүхий зэрлэг амт нь буух согоо янгир яман зэрэг амтд байдаг. Тэр байршил бүхий газрууд бид нар давс хужир шүү 400 кг давс 200 кг хужир ааш тавьж тавилаа. Энэ арга хэмжээнд бол манай сумын байгаль орчны тогтвортой хөгжлийн тасгийн байцаагч, байгаль хамгаалагч, 2-р багийн засаг дарга, 2-р багийн байгаль хамгаалах нөхрөлийн албаны гишүүд оролцож ажиллалаа. Цагийн байдал бол ерөнхийдөө бол тогтвортой цас багтай гаг байна. Малчдын нь бол мал төлөлтөд эхэлсэн байдалтай байж байна. 3-р сарын 15-наас бол малчд бол хавржлын ужрах төлөвлөгөөтэй бол ажиллаж байна. Сая энэ хөрөнгийг болохоор аймгийн байгаль орчны хамгаалах сангаас бол эргэжилж ирсэн зардал бол хийгдсэн айд байгаа. Урд нь бид нар бол өөрсдийнхөө байгаль хамгаалах сангийн зардал хийгдсэн айд байгаа. Яг албан ёсоор бол бид нар ямар ч гэсэн сүүлийн 4 жил тасралтгүй нэрлэлдэг юу болж байгаа. Анаа эмт бол их хэмжээгээр өсөж ирж байгаа. Энэ ч чацуугаар бол байгалийн одоо зүй тогтол тэгээд энэ малчдын одоо аж төрх байдал хүртлийн зэрлэг амтнд бие тогтмол гарах хэмжээ авчсаар бас нөлөөлж байгаа. Тэгээд малчд бол энэ үйл ажиллагаанд бол маш итэх юутай бол сэтгэл өндөр байгаа. Анаа эмт нь бол жишээлбэл термист бол 2015-6 онд бол 30 гэтгэн ямаа гэсэн одоо бол 130 төчөөд зэрлэг ямаа янгир ямаа бол байх жишээ нь. Шил баруун туслах 2-р агийн нутгийн бол буг согоо бол маш хэмжээгээр өсөж ирсэн байгаа. Нутгийн хэрэгд бол бид нар бол яг мэдээлэлээр судалгааны аж дээр бол явж судалгаа авч байгуулж нутгийн хэрэгд бол баримтыг бол баримтжуулж бол асуудлыг бол ярьж ер нь цааш энэ үйл ажиллагааг бол тасралтгүй явуулахыг бидэрт бол бас зөвлөж ажиллаж байна. Улаан сумын байгаль хамгаалагч нар байгаль хамгаалах нөхрөлтэй хамтран 4 жил тасралтгүй зэрлэг анамтанд давс хужир шүү тавих ажлыг зохион байгуулж ирсэн бөгөөд 2-8-р багийн зэрлэг анамтны сүүлийн жилүүдэд ихээр өсөж байгааг нутгийн малчин нардууд хэлж байгаа юм. Өмнө нь 1-р сард биотехникийн арга хэмжээг Улаан сумын байгаль хамгаалах сангаас санхүүжүүлэн зэрлэг анамтанд хужир шүү тавьж байсан бол энэ удаад аймгийн байгаль орчны хамгаалах сангаас санхүүжилтийн эрх шилжиж ирснээр биотехникийн арга хэмжээг зохион байгуулна ажилласан байна. Ирэх 7 өнөөс термис чиглэл буюу 8-р багийн байрлах зэрлэг ан амтанд давс хужир шүү тавих ажлыг зохион байгуулах юм байна. Дараагийн мэдээ: Сагал сумын эмэгтэйчүүдийн зөвлөл Улаангом суманд суугаа сагал сумын ахмад настуудын зүгээс сумынхаа хэмжээнд коронавирусаас хамгаалах арга хэмжээг авна иргэдийнхээ эрүүл мэндийн төлөө ажиллаж байгаа. Сумын онцгой комист 300 ширхэг амны хаалт 630 сая төгрөгийн хандивыг өглөө.
Сагал сумын эмэгтэйчүүдийн зөвлөл Улаангом суманд суугаа сагал сумын ахмад насны зүгээс сумынхаа хэмжээнд коронавирусаас хамгаалах арга хэмжээг авна иргэдийнхээ эрүүл мэндийн төлөө ажиллаж байгаа. Сумын онцгой комисс 300 ширхэг амны хаалт 630 мянган төгрөгийн ханд өргөлөө. Сагал сумын онцгой комиссийн зүгээс сумын орж гарах авто замуудад пост гаргаж албан агшидыг 24 цагаар жижигрүүлэн ажилуулж зорчигч иргэд болон жолоочийн биеийн халуунд хэмжиж хяналт тавьж ажиллаж байна. Дэлхийн даяар цар тахал төгөж одоо их аюул нөөрч байгаа энэ нөхцөлд одоо сүм орн улс даяар одоо комисс шатаа байгуулагдаж ард түмний эрүүл мэнд сайн сайхны төлөө өдр шинэг зэтгэж байгаа явдалд өндөр настнууд үүдих талархаж байна. Тэгээд өөрийнхөө сагал сумын онцгой одоо шатаавдан өндөр настнууд эмэгтэйчүүдийн зөвлөлөөс одоо зохиосны хандив одоо нэмэрлэхээр ирсэн юм аа. Ингээд сумын эмэгтэйчүүдийн зөвлөлийн нэрийн өмнөөс 300 ширхэг амны хаалт өндөр наст нь 6 өндөр наст нь одоо 100 мянган төгрөг хандвалж 630 мянган төгрөг 300 ширхэг амны хаалтыг ингээд онцгой шатаавдаануудаа хандвалж байна. За сагал сумын эмэгтэйчүүдийн зөвлөл болон сагал сумын улаан онцгой ахмад настангууд сумын онцгой комисс 630 мянган төгрөг 300 маскын хамт хэлсэнд маш их баярлаж байна. Ингээд та бүхэндээ Ирүүлийн газ жаргал сайн сайхан бүхний хүсэн ярая. Нийгмийн хариуцлага ухамсарлаж арга дэргэдийнхээ эрүүл мэндийн төлөө хандив өргөсөн сагал сумын эмэгтэйчүүдийн зөвлөл болон Улаангом суманд суугаа сагал сумын өндөр наснуудад та бүхэндээ талархал илэрхийлж сайн сайхан бүхнийг хүсэн ярая.